Альмас movie guide. Альмагийнх нь ярих дараагийн кино Venom. Хэдэн нөхдөд сансарт амьдрах боломжтой гаруудыг судлаад дэлхий рүү буцах замдаа гинтгэн онгоцсон дэлбүсрэл баахан онцгой байдалд түргэн ирсэн шаргатцсан. Нэг залууг эмнэлэг рүү аваад явж байсан чинь нөгөөт нь гинт зомбирч бас чирээд эмч жолоочийг нь юутай хийтэн алж хийдаад эмч хүүхний биед нь ороод арилж өгдөг. Энэ үед ертөнцийн өөр нэг хэсэгт сайхар Эди маань Сан Францискод сурвалжлагч хийдэг, а бас нэг сайхан амьтдаа үерхдэг гэж байгаа. Майнер ажилтаа амиа тавьдаг болоод ч тэр үү. Амжилттай сайн явдаг байхгүй юу? Гэтэл гинтгэн дарган дуудаад зяа цэнсэр минь цаа чиний хэрэг мадч. Ангид ок. Малайзад манай нэг том корпорацийн нисгсэн онгоцсон сүрчч. Нэр хүнд нь шалаар нэг болохоос юм гял сочо сурвалжлаг авсан болоо. Сайн талаар нь сэвэдэх гэл. Манай хүн дуртай дургүй явахаар бол. Тэгсэн найз үсгэн тагнуулын ерөнхий газар ажилладаг. Дээр нь маргааш сурвалжлаг авах хэрэгтэй байсан компанийн судалж хийж таараад манай хүн маш нууц гэсэн мэдээллийг нууцаар авчихдаг. Маргааш өглөө нь манай эди пэлдгнах хэрэгтэй багийнхаа камерын өмнө танах чи амьд хүн дээр туршилтаа хийдэг гэсэн үн үү? Тэр гэсэн сэлгэдэж байгаад хөөгдөж гараад өөрөө ч ажилласаа халагдаад найз огноож ажилласаа нь халуулаад хаягдаад хаач ажилд орж чадахгүй ёстой конец фильма концерт дуслаа болж байгаа байхгүй. Гэтэл начир дээр нөгөө том корпорацийн захирал нь жинхэнэ зандалч гар үедгийн гудамжинд амьдардаг гуйлах гуйдаг хүмүүсийг бүгднгийн сансраас авчирсан сони юм дээр туршаад эмэр ин хараа. Энийг нь хараад сэтгэл зүрх нь нэмтэрсэн нэг эмэгтэй эрдэмтэн төвчгэй болоод нууцаар Эдитэй холбогдоод чийлж чадна. Очиж бодит байдлыг түмэнд түгэ гэж манай Эдич угаасаа шалдаа бод шалны бодо барьцсан байгаа юм чинь. Үгүй юу алдав тэгэл дахиад очив. За ингээл арай гэж нэг мортл гэрийн уурцод гуйлах чи хүүхэн шилэн хоргон дотор нь туслаач авраач гэл амнаа тамцаа. Манай хүн шилийг нь арай гэж хаглал аварсан чи өөдөөс нь алах гэж дайраад балиар нэлцгээ юм нь манай хүн рүү гулгоол урчдээ. Манай хүн тэр мэрийг нь мэдж байгаа чинь жалах. За баларлаа болохоо байла гялс цогтыг ил гуугаал бултал хан дээр өсөрч хараагаал хаалгыг нь цөм өшгөлж унгаал. Майр олон буутаа хамгаалагчдык манан дунд мангартуулж байгаа бол манай ир арай гэж гэрт ирнэ. Тэгсэн нэг сонин пошк пошк руугаад ижил аман цанга үлсэндөө гахаа нохошиг юу ч хамаагүй идэж байгаа л ухаалтчдээ. Сэрэл бөөш толгой дотор нэг юм цебогийн холгоор хоол хоол гэл хөөрхи сүлдээ экстра очил болсон бүхнийг илтэл нөгөөх нь шинэ найз залуутаа зоогийн газарт роман чиглэж байсан юм чинь гэл манай хүнийг нэг нүдрээ ч үздэггүй. Яаж яхад манай залуу өвлөн загнаад өөр ширээний юм хум хамаа намаагүй авч идээд нүдний булаа шүдний жигчлэр болгоод болдгоо. Ямар сайн та шинэ найз залуу нь эмч үеж таарат. Манай хүнийг үзээд цагаан орхотой юм шиг байна гэд онш тогтоож байх оронд Эдиг лабораторид оруулсан юм чинь баригдаад балраад өөрөө тахил болчихдаг нас. Эди толгоон дотор дуграад байгаа паразит нас болоод галзуурхад гаацхан уруу дутуу байхад хуршийн залуу хөгчмөө чанга тавиад намсгачаад хөвшөө гэсэн чи хин тамаатай ингэ хинэтэд. Манай Эди зүгээр гаацхан архирсан чи сүүлээ авчвал нам. Юу нь манай Эди биенд нь орсон паразитаас болоод бүрслий Жаки Чан шаварцныгэр гурвыг нийлүүлсэн юм шиг өвчтэй. Дээр нь мангар өлөн болцсон. Яаж яхад толгой дотор нь цебогийн холгоор яриад байгаам чи нөгөөтгөн. Тэгсэн гинт баахан буудаа үлсэн зэргүүд гертэн дайрч орж ирээд манай хүн өөрөө бол айл үршээ цагаан туга өргөцсөн байгаа ч гэсэн нөгөө Веном маань яг бууж өгч харагдаач барьж авч баруун солгоогүй шидэл тэгснэ бас хажигвар. Ёстой sorry би биш шүү гэх шиг. За тэгээ сум нэвтрэхгүй хүн алс шиг үсэрч хараагаал. Муу залуу сониос нь баахан дорон хөөргөт хөөргөт барахгүй. Өнгөрцөн явж байхад машин мөргөд хам гисэн хугараад мани бадмихан болтгоч идэл. Бүрэн Веном болоод өнгөрөөд исэн цабоонуудыг ойрдоо тавилж байгаа юм чи. За ингээд далаад заахсч яраха Акомын цаашаа сэлж цухтаад анх удаа Веномтойгоо нүүр тулж танилцдгийм бай. Тэгсэн цаатханд. За тэгэхээр бид олуулаа. Дургу өргүүл чамаа гэдэн. А дур хөрвөл өөр хүмүүс идэнэ. Чи бол миний морь чих шиг ёо. Хүрхийд итгэж би чад хийчихвэл болж өгөхгүй юм яагаад байгаа занталчин захирлыг ядаж илчлэе гэл лабораторийн зэрэг хуучин ажил дээр бэлдээчэл явж исэн чинь тусгайгийнхан манай хүнийг бүсэлчиж яандаа яан энэ зэргүүд алуулж амдэр арьсаа өвчүүлж байгаа юм чинь яг тэр үед нь эдигийн экс ороод ирдэг буян юм гардуулсан ч гэсэн хамаг үнэн хэлэл нөгөөх нь имлэг рүү аваад явж байгаа замдаа өвдөж ийн үе яаж ийн гэсэн чи зүгээрээ зүгээр өлсөөл үдийн чиг шиг. За тэгээд эмлэгт эртэл шин най залуу. Эди чи үхэж ийна яаралтай наад нэг юм чи гарахгүй бол гээл тэгсэн чи нөгөө Веном нуурлал. Барайл авсан чи эгсэн сүүхэ гаргаал эмр аппаратыг нь ажилуулсан чи бөө юм болж байгаа л бийс гарчдгийг. Угаасаа 4000-аас дээш герц дунд тестгэн байна лээ л тэг. Эди ээ анда чи худлаа манийга дотроос нь алж исэн юм уу? Энтэргээл орхиод явж исэн чи хүлсний цэргүүдэд баригдаад занталчин захирал нь бас паразиттай олцсон. Веном хаана вэ гэж байцаагаад Эди угаасаа мэдэхгүй юм чи. Хэрэггүй гэд алуулах гад яг сүлийн үгээ хэлэх гээд байж исэн чи нүднийх нь болон хуучны ан найз хөөхнийх нь биед орцсон аврахаар ирж байгаа юм чи. Ямар сайн дал үст халдсан да. Тэгснэ заваарад өмсөж юмгэлцээд энэ хооронд тэр захирал нь тархи агуулгацсан нөгөө паразитуудыг авчирч дэлхийг эзлэн чигш. Веном Эдид заанда манийга уушлаар танад дэлхий таалагдж байна. Гэхдээ манай толгойлогч ирцээ айрмаа авчрах гээд байна. Ирчүүл тэгээл дуус тус. Хойлоо гялцгий гэл баттараараа ялагдах тулаанд дайраа л орсон. Үгтлээ үзэлцэл. Би тула яриад явах те. Өөрсдөө үз.
Найд хүүхний спикерээр чанга чимээ гаргаад прадитгүй хойлоо үзэлцэл ганх шиг батар чунгаал ганц л за юу. Тэгэл яг явах гэжсэн чи хойноос нөгөө прадит нь шууд өглөө хүлээгээд ивчихсэн Веном ирэл. Эдийг биеэрээ хамгаалаад бүм цаг хугацаа өнгөрсний дараа нэг нартаа өдөр X-тэйгээ буу халдсан сууж идэл Venom маань өхөөгүй зүгээрээ тэр нэрд багийгаас найз охны чи салгаад авчнаа гэх шиг зөвлөгөөгцэн сууж байгаа юм чи. А яаж хоолны эргцээгээ хангаж байгаа юм гэж юу? Энэ мити муусаа давруу багийгаар дараагийн киногоор уулзлаа. Төрч яв.